Эрхэм хүндэт үзэгчид, та бүхэн амар амгалан байцгаана уу? Хүн ертөнц нэвтрүүлэг ээлжит дугаараа хүргэхэд бэлэн болж байна. За, өнөөдрөөс эхлээд мөн бяцлаглалын төвүүдтэйгээ, бяцлаглалын төвүүдийн эрхэмүүдтэйгээ та бүхнийг уулзуулах, энэ уулзуулах энэ нэвтрүүлэг цаашаа үргэлжлэхээр болж байна. Тэгээ энэ 7 хоногийн нэвтрүүлгийн зочин бол Дандрын бяцлаглалын багш Доржготов маань байгаа. За, энэ 7 хоногийн 1 дахь, 3 дахь, 5 дахь өдрүүдэд гурван өөр сэдвээр та бүхэнтэй нэлээн дэлгэрэнгүй нарийн тийм түвшний мэдлэгийг та бүхэндээ дамжуулах гэж байна. За, ингээд та бүхэн анхаарлаа хандуулан үзэж сонирхоно уу. За, энэ өдрийн амгаланг айлтгая. За, өнөөдрийнхөө ярилцах сэдвээр бид нар махан мутарын ахуй, түүнд хэрхэн амьдрах болоод махан мутарын хэв маяг доорх тухай ярилцъя гэж бодлоо. За. За, махан мутар гэдэг үгээ эхлээд хоёулаа үзэгчдэд тайлбарлаад явах уу? За, тэгье. Ер нь гэгээрлийн бяцлаглалуудад бас амьдралын ерөнхий хэв маягуудад дөрвөн түвшинд хуваагддаг л да. За, эхлээд бол үйлийн үрийн ахуй, за тэгээ сэтгэшгүй ахуй, цаглашгүй ахуй, тэгээ хамгийн сүүлд нь махан мутарын ахуй буюу бодь хутагт уусаж нирваны дүрийг олох ахуй гэж байдаг. Энэ бүгд ахуйнууд бол хоорондоо энэ бүх ахуйг дамжиж яваа бяцлагчийн хувьд бол гадна талаас өөрчлөгдөхгүй. А түүний дотоод мөн чанар хийгээд амьдралынхын хэв маягууд бага зэрэг сайн ажигласан хүнд мэдэгддэг болохоос биш гаднаасаа сайн мэдэгддэггүй. За, энэ махан мутарын ахуйд ороход эхлээд үйлийн үрийн ахуйгаас цаглашгүй ахуйд, эхлээд сэтгэшгүй ахуйд орно. Дараа нь цаглашгүй ахуй. Тэгээд махан мутарын ахуйд тэр хүн өөрөө энэ хоёр одоо сүүлийн хоёр ахуй, дунд талын хоёр ахуй шүү дээ, тийм. Сэтгэшгүй ахуй, цаглашгүй ахуй хоёр дээрээ тулгуурлаад аяндаа өөрөө мэдрэмжээр яваад орчдөг. Ерөөсө хүчин чармаалт хэрэггүйгээр. Махан мутарын ахуй бол ямар ч хүчин чармаалт, ямар нэг одоо дасгал сургуулалтгүйгээр өөрөө ордог ахуй. А харин үүнд бэлтгэх хоёр ахуй буюу одоо энэ үйлийн үрийн ахуйгаас дээш гарсан сэтгэшгүй цаглашгүй хоёр ахуйгаа л сайн барих хэрэгтэй. Ингээд махан мутарын ахуйд орчихно. А махан мутарын ахуй гэдэг бол нэг ёсондоо бол одоо нирван дүрийг олох, амар амгалангийн жинхэнэ мэдрэмжийг амсах тийм ахуй буюу бяцлагчийн хэв маяг байдаг ерөнхийдөө. За, энэ ахуйнуудын тухай бол ерөнхийдөө мэдж байгаа хүмүүс бол мэдж байгаа гэж бодож байна. Үйлийн үрийн ахуй гэдэг бол одоо хүн төрөлхтний 99% амьдардаг гэж одоо багш нар бол хэлдэг. Угаасаа хүн болгон үйлийн үрийн ахуйд өгөх авахын ахуйд амьдардаг. Хэн юу оршихуйд өгөн тэрнийхээ үйлийн үрийг амсаж амьдрах хэрэгтэй болж шүү дээ. Жишээлбэл ямар тариа тарьсан түүнийг намар хурааж байгаа. Тэрнээс биш ямар нэгэн шар будаа тарьчаад цагаан будаа хурааж байгаа гэсэн олон ойлголт байхгүй энэ үйлийн үрийн ахуйд. Одоо сансар хорвоод өчүүхэн ганц энэ амиараа олсон энэ ганц биеэр бусдтай тэгээд зөгсөлжид найралцаж тэр дундаас өөртөө ашиг хонжоо олох ч юм уу тийм зорилгоор, тэгээд хамгийн гол нь амар амгалан яаж олох уу гэдэг зорилгоор үйлийн үр ахуйтай тэмцдэг. Тэр ахуй дотор болохоор бол хүмүүс агшин зуурын одоо тийм амар амгалан аз жаргалууд бол мэдрээд байдаг. Угаасаа өгдөг тий. Тэгэхээр энэ нь даанч удаан үргэлжилж чадахгүй учраас байнга хүнээс одоо юу тэр үйлийн үрийн ахуйн одоо өглөг авлагын тооцоо маш их шаарддаг. За тэгээд үйлийн үрийн ахуйд чинь. Хүн болгоны одоо хүсэж болсон амар амгалан олоход хэцүү болж байна гэж үзэж байна шүү дээ, тийм ээ. Яагаад гэвэл ганц одоо өчүүхэн ганц одоо энэ тал дундах зулын гэрэл мэт тэр өчүүхэн ганц явцуу ам явцуу биеэрээ энэ бүхэл оршихуйгаас зөв зүйтэй амьдрахын тулд ингээд тулалдах хэрэг болдог. А нөгөө ахуйнууд нь болохоор бол хүнийг тийм ганцаардмал биш, оршихуйн хүн болгож хувиргадаг. Оршихуйн чинээний сэтгэж хувиргадаг. Оршихуйн чинээний хүчийг хайрладаг. Тийм учраас оршихуйтай оршихуй мэтээр харьцахаар энэ тэнцүү харьцаад ирэхээр өглөг авлагын тооцоо бол байхгүй болж эхэлнэ. За нөгөө талаар бас бясалгагч маань өөрөө аяндаа одоо хүч чармайлт гаралгүйгээр өөрөө тийм бурханлаг хаан хүчийг олж авдаг. Энийг болохоор бол хаан үзэл, хаан хэв маяг гэж үздэг. А үйл өөрийн ахуйд байгаа хэв маягийг болохоор бол боолын хэв маяг гэдэг. Яагаад гэвэл ямар нэгэн бодол орж ирэхэд хүн бодолдоо шууд үйлчилж эхэлдэг. Энэ үйлчилснээс болоод хүмүүс одоо утга учиргүй ухамсаргүйгээр ямар нэг зүйл хийдэг. Тэр ухамсаргүй хийж байгаа үйлийг нь болохоор бол нүгэл байна уу, буян байна уу, ялгаа байхгүй. Ухамсаргүй л бол тэр хийж байгаа зүйл үйл болж байгаа. Үйл болж байгаа. Үр нь бол үр гарах болж таар. Үр гарч болдог. А бусад ахуйд одоо Маха мутарын ахуйд хүртэл явсан хүнд болохоор бол үйлийн үр хураагддаггүй. Харин үйлдэгч болдог. Юмыг үйлдэнэ. Яг л одоо ертөнц ямар одоо шинж чанараа үзүүлнэ, ямар нүүр царайгаа үзүүлнэ, тэрүүнд нь тохирсон үйлдлийг хийдэг. Тэгэхээр оршихуйн үйлдэгч болдог болохоос биш үйлийг хураагч биш болдог. Ийм одоо хоёр өөр ахуй юм л да. Нэг нь болохоор бол үйлдээд үрийг нь хураадаг. Одоо илжиг шиг өөртөө нуруундаа үүрдэг юм шүү дээ, тийм ээ. А гэтэл нөгөө маха мутарын түвшин хүртэл явчихсан хүн бол үр хураахгүй харин үйлддэг. Энүүгээр маш их одоо зориг зүрх одоо янз бүрийн юмнаас айх юм байхгүй. Тэгээ зоригтойгоор үйлддэг. Яагаад гэвэл юмнаас үр хураахааргүй болчихсон тий. Тэгээд юмд хүчтэй 100% хүчээ ханддаг. Ингэхээр маха мутарын ахуй бол ямар ч юмд 100%-аар хандах ахуй бас мөн. Бас одоо яг одоо цагтаа хийж байгаа ахуй мөн. Бас үрийг хураагч биш үйлдэгчийн ахуй мөн. Тийм учраас би ерөнхийдөө бодохдоо маха гэдэг чинь энэтхэгээр бол их гэсэн үг, мутар гэдэг чинь гар гэсэн үг тий. Их гарын буюу одоо монголчлоод одоо жоохон болох хөдөлгөдөө хэлэх юм бол хүнд гарын хүн болж байгаа гэсэн үг л дээ тий. Маха мутар хүнд гарын буюу их гарын их яг номынхоо ёсонд бол дээд түвшний гэж орчуулагдана л да тийм ээ. А зүгээр ерөнхийдөө хэв маягаас нь харахад тэгдэг. Маха мутарын ахуйд мэрэгч гэсэн одоо төвчингүүд гэж ярьдаг л да. Маха мутарын ахуйд орохоор ингээд төвчин болдог байхгүй шүү. Төвчин буюу шид бүтээлчингүүд. Яагаад гэвэл бүх хүчийг ямар ч өчүүхэн зүйл дээр ч хүчээ 100% гаргаж чаддаг болохоор шид бүтдэг байхгүй юу? Хүч 100% гарч эхэлдэг. А бид нар бол одоо ямар нэгэн үйлд яаж хандж яах вэ гэхээр бол хагас дутуу. Энийг хийсний дараа яах вэ гэсэн айдас. Энийг надтай өрсөлдөх хүн байна уу гэсэн хайлт. Тэгээд дараа нь тэр үйлийг одоо үрийг нь хураана гэдгээ өөрөө мэдрээд байдаг. Ийм олон зүйлийн одоо хавчлагын үүднээс дотоод мөн чанараар олон хэсэг хуваагдаад тэр болгон дээр айдас, эрэл хайгуул бүх юмдаа хуваагдчихаад тэгээд үйл маань 20% ч юм уу 30% ч юм уу тэгж явдаг. Хүн ер нь тархиныхаа 5-аас 10%-ыг л ашиглаж байна гэж үзээд байдаг. Тийм. Угаасаа дотоод мөн чанарыг ч бас яг тэгж хүмүүс ашигладаг байхгүй. А жинхэнэ бясалгалчин хүн бол. Эхлээд хүчээ бүх юм 100%-аар гаргаад ямар ч айдас гүйцэсгүй яг л их хүнд гарын хүн шиг 100%-аараа бүх юмд анхаарлаа хандуулад ирэхээр угаасаа тэрүүнтэй улбаалаад дотоод энэ оюун ухааны дайчилгаа бас 100% гарч эхэлдэг. Тэгэхээр агуу болж эхэлдэг. Жишээлбэл, тэр хүн өчүүхэн зүйл хийж ээж болно те. Заавал их том үйл биш. Жишээлбэл, зүгээр юм оёж байгаа хүн байж болно те. Тэгэхэд тэр 100% гаргаж байгаа хүмүүсийн хүний үйлийг хажуугаас нь харахад тэр бурханлагийн хичээл болж хувирдаг. Агуу махан мутарын орчин болж тэр хавьд нь үүсэж байдаг. А гэтэл агуу юм хийж байгаа хүн ямар нэгэн айдастай ч юм уу те, ямар нэгэн одоо тэр хийж байгаа зүйлээ ухамсаргүйгээр хийж байгаа хүн бол ямар ч гоо үзэсгэлэн байхгүй. Яг уу хийсэн зүйл нь бол агуу байж болно. Тэр хүний хувьд болохоор ямар ч хичээл биш байдаг. Жишээлбэл, одоо Альберт Эйнштейн чинь яг юу хийж байгаа ухамсарлгүйгээр одоо тэр цөмийн физикийг оролдож байгаа, тэрнээс нь улбаалаад цөмийн зэвсэг хийгээд, тэгээд Альберт Эйнштейн өөрөө бол олон хоног нойргүй хоносон гэж байгаа шүү дээ. Энэ ийм аймаар зэвсгийг хийчихнэ гэж би яаж мэдэх юм те? Ийм юм хийгээл байсан гээд энэ бол ухамсаргүй төлөв. Тэгэхээр мэдлэгт дулдуйдсан ухамсаргүй төлөв. Мэдлэг, ухамсар хоёр бол тусдаа өөр зүйл. Мэдлэг гэдэг бол хүнийг алж ч мэднэ, аварч ч мэднэ тийм зүйл. А ухамсар гэдэг бол онд шал ондоо зүйл. Хүний дотоодоос ургаж байнга хамт байж байдаг. Үүнийг анзаарахгүй бол хүн юунд ч орж иж мэднэ штэ. За тэгээд Маха Мутарын энэ орчинд амьдарч байхад одоо хамгийн гол нь бол бид нар одоо амар амгалан олохын тулд л гэж байгаа шүү дээ, тийм ээ. Маха ямар одоо бясалгал хийж байгаагийн одоо ямар ч бясалгалын үр дүн амар амгалан байх ёстой. Эсвэл өвчин зовлон эдгэх ёстой. Гэхдээ өвчин зовлон эдгэх амар амгалан, сэтгэлийн таашаал одоо амар амгалан олох ч гэсэнтэй үнэхээр агуу зүйл. Гэтэл энэ агуу зүйлийг яаж олох вэ гэхээр нэг үг байдаг байхгүй юу? Одоо аз жаргал гэдэг бол амьдралын турш урт хугацааны турш байдаггүй. Аз жаргал гэдэг бол хором бүрд нуугдаж байдаг гэдэг тийм орчин үеийн психоанализын одоо уриа байна. А гэтэл бас төгс одоо цаг дээр амьдарч сурвал амар амгалан болж гэгээрч чадна гэсэн одоо дандар, зэн, чан ингээд нэг урсгал шүү дээ, тийм ээ нэр. Эдний тийм үзлүүд байна. А тэгээд зөвхөн одоо цаг дээр амьдарч ээж бие үзлийг даран авах гэдэг одоо ламрим дээр тэр гүнзгий шатанд нь бас байна. А бас Энэтхэгийн 84 шидтний нэг Делава багш бол одоо бидний яг ороо дээрээ залж явдаг дэмжиг бурхны хувилгаан тийм шидтэн Делава багш маань гэж байдаг. Тэр бол одоо Монголд 5 6 4 төрж байсан. Энэтхэгтээ бас 5 6 4 төрж байсан тийм агуу багш. Одоо бол бидний зүрхэнд байж байдаг. Энэ багш маань бас энэ төгс одоо цаг энэ Маха мутарын ахуйг дүрслэхдээ сайн үйлийн даруулга хийгээ нүгүү атал Маха мутарын галд нүгэл бүхэн шатнаа гэж шүлгэлсэн байдаг хгүй тэр Маха мутарын дуул шүлгийн нэг хэсэг дээр. Тэгэхээр бид нар бясалгалчин хүний хувьд энэ шүлгэн дундаас энэ мөр бол маш чухал мөр байдаг. Яагаад гэвэл бид нар үйлийн үр ямар нэгэн одоо зовлонг арилгахын тулд сайн үйлээр даруулга хийж, жишээлбэл босож ирж байгаа муу зүйлийг сайн зүйлээр дарж ингэж одоо засал хийлгэх, хэн нэгэнд өглөг өгөх мэтээр ингэж ямар нэгэн дарлагын аргыг хэрэглээд байдаг. Энэ бол үйлийн үрийн ахуйн гол одоо хэрэгжүүлэх механизм буюу арга юм байна. Сайн үйлийн даруулгын арга. А бусад маха мутарын ахуй, цаглашгүй, сэтгэшгүй энэ гурван ахуйг одоо мэдээгүй хүнд бол энэ бол зайлшгүй хийх арга угаасаа. Жишээлбэл, ямар нэгэн хүнд муу юм хэлчихлээ гэхэд дараа нь тэрийгээ цайруулж уучлах тэгээд тэр хүндээ өглөг өгөх юм эсвэл өөр лам ихэс бодисуудад бодисадва нарт өглөг өгөх ч юм эсвэл тэнгэрээ тахиулах одоо бөөгийн арга гэдэг чинь бүгд одоо шарын шашны аргууд байна, бөөгийн аргууд байна, нөгөө үйлийн үр ахуй руу чиглэж гисэн тийм хэсэг номлолууд байдаг байхгүй. Энэ бол худлаа биш, яг үнэн арга. Гэхдээ энэ үнэн арга ч гэсэндээ энэ төвшөндөө л тохирно. Аа сэтгэшгүй цаглашгүй ахуйд бол өөр ингэсэн аргууд байдаг. Энэ аргууд нь болохоор хувь хүнд өөрт нь өгж яадаг. Ухамсарлаж чадах юм бол бэлэн бидний атган барьж яадаг. Бид нар гартаа агуу сэлэмтэй мөртлөө энэ жижигхэн зүйлийг тасалж чадахгүй, одоо үл үүрээ ахуйгаа тасалж чадахгүй хүнээр таслуулах гээд хажууд нь ухамсар гэдэг агуу зүйл, зохирол гэдэг агуу зүйл байсаар байхад юуныг ашиглахгүй хэн нэгэнд бэлэн юм хараад байна. Энэ бол нойрноос ялгаа байхгүй гэдэг. Энэ зүүдлээд байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Би нэг аварга том одоо тэмцэлдээд байна. Энийг одоо их хүчтэй хүнээр юм уу их хүчтэй сахиусаар таслуулъя гээд өөрт нь таслах нь байдаг. Таслах сэлэм байдаг. Энэ сэлмээ мэдрэхийн тулд хүн сэрэх ёстой. Сэрэх ёстой гэдэг нь ухамсарлах ёстой. Ингээд ухамсарлаад ирээд сэрээд ирэнгүүт хүн тэрийг зүгээр секундын дотор нүд ирэмхийн зурал өөрийнхөө үйлийн үр одоо энэ сансар хорвоогийн амьдралын одоо зовлон зүдгүүрийн амьдралыг дорн тасалж чаддаг. Ингээд гадна талаасаа өөрчлөгдөөгүй боловч дотор талаасаа асар их амар амгаланг олж одоо бясалгалын дээдэд хүрэх бололцоотой байна. За тэгээд түрүүн тэр Маха Мутари ах ярьж байгаад орхилоо шүү дээ, тийм ээ. Тэр сайн үйлийн даруулгын тухай сая үйлийн үр дээр яаж үйлийн үр ахуйд дарах тухай ярьлаа. А гэтэл Маха Мутари ахуйд бол сайн үйлийн даруулга хэрэглээ атал Маха Мутарын дүлд нүгэл бүхэн шатна гэж байдаг. За Маха Мутарын дүлд нүгэл бүхэн шатна гэхээр л нэг энэ тэнд түймэр асч байгаа. Тэр Маха Мутарын дүл тэрүүнд гүйж ороод өөрийгөө ариусгах юм уу те тэгж хүмүүс ойлгож магадгүй. Гэтэл Маха Мутарын дүл бол цаг хугацааны хором бүр байдаг. Цаг хугацааны хором бүрийг чи одоо бүр нано секундэд хуваахаар чинь асар хүчтэй одоо үйлдэл болж хувирдаг. Энэ үйлдэл гэдэг бол долгион, долгион гэдэг бол дүл, дүлийн нэг хэлбэр. Энэ дүл дотор өөрийгөө уусгаж амьдрахыг Маха Мутарын дүл дотор өөрийгөө уусгалаа. Би одоо Маха Мутарчин боллоо гэж баттай хэлж болно. Ингээд Маха Мутарын дүлд өөрийнхөө мөн чанарыг одоо сайхан ингээд нийцүүлээд амьдрахаар хүн юу хийдэг одоо тэрийг мэдрэх агшинд ямар хүн болж төлөвшсөн бэ, тэр нь хамаагүй байхгүй. Ерөөсөө л тэгэл шууд дотоод мөн чанар нь оршихуй ухаан зүрхтэй хамт цохилоод эхэлж байгаа. Оршихуйн зүрхний цохилт хэд байдаг вэ гэхээр секундэд 50 герц байдаг гэж Германы эрдэмтэн Шуман тодорхойлсон байдаг. Эхэндээ бол 10 байдгийн байгаа гэж бодож байснаа сүүлд Шуманы тэр давтамжийг чинь одоо шинжлэх ухааны хүчгийн хэрээр судалсаар 50 байдгийн байна. Одоо цахилгааны юу чинь давтамж чинь 50 байж гэдэг. Яг тэрүүнтэй л адилхан давтамжтай байдаг байхгүй юу? Тэгээд энэ давтамж энэ орчлонгийн хүн амьтад яаж нөлөөлж байна гээд үзэхээр хүн болохоор бол одоо мах яснаас бүрдсэн бүдүүн баараг биетэй физик бие нь бол даагдах аргагүй. Тийм учраас тэр зүрхний ертөнцийн зүрхний цохилтоос бурханлагийн цохилтыг бас нэг байхгүй энэ хоёр чинь ертөнц чинь өөрөө бурхан мөн шүү дээ, тийм. Тэгээд ертөнцийн бүх бурхдын цохилтыг хүн секундэд нэг удаа авдаг байхгүй. Тэгээд бидний зүрх секундэд нэг удаа цохилж. Тэгээд минутанд 60 удаа, 50-аас 60 удаа л цохилно. Гэтэл одоо жижигхэн хөнгөн биетэй амьтад болохоор бол тэрийг хүнээс арай дээр яагаад гэвэл хөнгөн биетэй учраас сайн хүлээж авч тэр Маха Мутарын дүл цохилт буюу ертөнцийн өөрийнх нь цохилтыг тэр секундэнд арай 50 хүрэхгүй 30-аас 40 удаа одоо секундэнд хүлээж аваад минутанд шилжүүлэхээр бол нэг 2000 2500 ч юм уу те. Тэгэхээр хамгийн хурдан далавчаад эвдэг амьтан ч бол одоо шумуул ялаа нар байдаг тийм. Тэгээ шувуу ордог. Энэ бүгд болохоор өөр өөрийнхөө хэмжээнд хүлээж авч байна. Гэхдээ 100% биш авч чадахгүй шүү дээ. Яг л амьтан байгаа учраас. Яг гэвэл тэр үйлийн үр тэр дунд оролцсон байгаа учраас 50%, 100% авч чадахгүй хагасалж аваад тэгээд далавчных нь чимээ дүнгэнэх одоо тийм хурдтай хурдыг олж авч байгаа. Тэрнээс биш ертөнцийн тэр агуу ширгэшгүй тэр ундаргаас авч байгаа хүчгүйгээр жишээлбэл нэг ялаа өөрийнхөө бор зүрхээр одоо тэр нэг идеал. Орчин гэж бодъё л да, тийм ээ. Тэгээ ялаа ялаа гэхэд ертөнцөөс одоо хүчээ авдаггүй маа гэхэд тэр бол хэдхэн дэвээд халалт үрэлтийн улмаас тэр амьдарч чадахгүй болж. Гэтэл тийм одоо зовлон зүд одоо тийм одоо зовлон зүдгүүрүү тийм проблемыг нь давуулж өгдөг. Бас тэгээ цааш нь хөгжилтэй баясгалаар амьтан гэсэн чинь өөрийн гэсэн хорон бүртээ аз жаргалтай. Ерөнхийд нь харахад зовлонтой байдаг боловч өөр өөрийнхөө хэмжээнд жаргалтай байдаг байхгүй. Тэгээд тэр бүхэн маань ертөнцийн цохилтоос ингээд авч чадаад тэр одоо далавчаа секундэнд 20-30 удаа, минутанд 1000 2000 удаа дийвээд тийм хүчийг олж авч чадж байна. Гэтэл хүн маань хамгийн одоо удаан буюу секундэнд нэг удаа ингээд цохилж байна шүү дээ, тийм. За тэгээ хий биетэй амьтад бол бараг нэлээн дөхөж очдог. Гэхдээ тэд нар үүлийн үрийн ахуйгаасаа салаагүй учраас одоо тэнгэр асуур аймаг их болсон 6 зүйл хамаг амьтан дотор чинь хий биетэй амьтан бол тэнгэр асуур бирд гурав байдаг шүү дээ, тийм ээ. Гэтэл энэ гурван амьтан маань болохоор тэр ертөнцийн тэр шуумны давтамжинд ойролцоо цохилдог боловч үүлийн үр ахуй одоо эргэлт буцалтгүй одоо ингээд орчихсон учраас тэр агуу бурханлаг цохилтоо юу вэ гэдгийг анзаарч чаддаггүй. Ингээд агуу хүчийг олоод байдаг. Хүнээс арай дээр хүчийг олоод байдаг. Одоо хүний дээд дэлхийн хоёр одоо асуур тэнгэрийн орны хурс гэж байна шүү дээ. тий амьтад чинь. Тэгээд тийм агуу хүчийг олоод байдаг. Хүнээс дээр амьдраад байдаг. Гэтэл өөрсдөө тэрийг анзаарах тийм оюун ухаан байхгүй, зүгээр шууд яг юугаараа амьдраад байдаг. Хүчээрээ одоо ингээд амьдраад байдаг. Гэтэл хүний эрэлж хайгуул зам болохоор л бусдаасаа ялгарч юмд одоо дүн шинжилгээ хийж одоо энэ цаг хугацаа ер нь хүүхдүүд чинь багасаа эхлээл энэ оршихуй ертөнц ямар байдаг юм бол аль хэр их том хэмжээтэй бол манай дэлхий ямар хэмжээтэй бол гэж эхэлдэг шүү дээ, тийм ээ. Яг ийм зангаараа хөгжиж явсаар байгаад одоо дандрын урсгал яг энэ хүүхэд зангаас эхэлж хөгжсөн байдаг. Тийм учраас дандрынхан бол хүүхэд зангаараа байхыг эрхэмлэдэг. Хүүхдээрээ байхыг эрхэмлэдэг. За тэгээд ингээд ажилласаар байгаад ертөнцийн мөн чанарыг тэр цохилтыг олоод одоо энэ зүрхний цохилтыг олчиж тий. Одоо энэ чинь гал дул юм гэдгийг одоо ойлгох хэрэгтэй. Энэ агуу секундэнд 50 гэдэг чинь асар хүчтэй долгио байхгүй юу? Одоо цохилт. Энэнд яаж нэгдэх вэ гэхээр одоо энийг төрөлт болгож энэ секундын одоо секундэнд 50 удаа цохилтыг бурхны оршихуйд ууссан бүх бурхдын зүрх одоо энэ оршихуйн өөрийнх нь зүрх гэж нэг л үг л дээ. Энэ одоо цохилт давтамжийг ямар ч байсан төрөлт рүү одоо бясалгагч хүн бол одоо урвуулж өөртөө ашиглах хэрэгтэй. За яаж ашиглах вэ гэхээр 100% бас л нөгөө 100% бясалгал энэ дотор орж ирж байгаа биз, тий. За 100% төрнө. За яг 100% төрөхөд яах вэ гэхээр одоо ерөнхий хүн амьтдын төрөлт, үхэл төрөлтийг үйл явцыг бас ажиглах хэрэгтэй. За жишээлбэл одоо Америкт нэг тэрбум доллартай нэг тэрбумтан өнгөрөөд Монголд ирээд тэгээд нэг ядуу айлд төрж гэж бодъё те. Тэгээд тэр хүүхдэд одоо яг одоо ингээд төрчихсөн байж байхад тэр хүүхдэд тэр Америкт байсан тэрбум доллар нь хэрэгтэй юу? Одоо хамаатай юу? Ямар ч хамаагүй те. Одоо тэр хүүхдийн хөрөнгө юу гэвэл зөвхөн өлгий. Хүсэл зорилго нь юу гэвэл эхийн уураг, эхийн уураг ангир, эхийн мөөм те. Ангир уургаа хэзээ өгөх үү? Тэр хүсэл нь. Эд баялаг нь өлгий нь болж эхэлдэг. Энэ бол бид нарт одоо оршихуйгаас зааж байгаа хичээл. Төрөлт чинь ийм байдаг юм аа, үхэл чинь ийм байдаг юм аа гэсэн хичээл байхгүй. Энэ хичээлийг маш сайн анзаарах хэрэгтэй. Аа бас олон 10 шавьтай сайхан ингээд хувраг хүн өнгөрлөхөд дараагийн төрөлдөө очиход өмнөх шавь нар хамаатай юу? Бүр ямар ч хамаа байхгүй. Харин хэн нэгэн мэргэн хүн энэ танай багш чинь байна гэвэл нөгөөдүүл чинь бараг л одоо энэ үедээ тэргээд юм басамжлах дүр орно тий. Гэтэл яагаад тэр ийм байдаг вэ гэхээр төрөлтийн хичээл угаасаа бурхдаас өөрөөс нь. Төрөлт гэдэг чинь ийм байдаг юм шүү. Бас бидний төрөлт ийм хурдан байдаг юм шүү. Энэ хоёрыг нийлүүлээ гэж захиад байгаа юм байна байхгүй. Тэгэхээр энэ одоо 100% төрөлтийг одоо энэ зүрх оршихуйн зүрхний цохилт буюу одоо энэ шугамны давтамжтайгаа нийлүүлээд, тэгэхээр төрөх устдах хоёр асар богино хугацаанд одоо микро түвшинд, нано түвшинд ороод ирж байгаа үстэй, тийм. Одоо шинжлэх ухаан хөгжвөл нано технологи гэж яриад тийм. Нано тийм. Бяцлагчдын хувьд ч гэсэн одоо бяцлах арга нь одоо нано түвшинд орж шүү дээ, тийм. Ер нь угаасаа энэ түвшнийг энэ нано одоо энэ технологи шиг энэ бяцлах аргыг бол урд одоо бүх шид бүтээлчингүүд бол хэрэгжүүлсээр ирсэн боловч тухайн үед бол одоо тэрийг ойлгож хүлээж авах шавь байгаагүй юу, эсвэл одоо хэл зүйн хувьд одоо тайлбарлах боломж байгаагүй юу мэдэхгүй, тэрнээс болоод их мартагдаж ирсэн. Зарим нь бүр хэрэгээр одоо энийг эзэмшсэн хүн болохоор бол хүнд гар болоод юу ч хийсэн болдог. Тэгээ эргээгээд тэрнээс хариуцлага хүлээхээргүй орчинд орчдөг учраас одоо аюултай нөхдүүдийг бий болохгүйн тулд нууцлж ирсэн байдаг, тийм. Тэгэхээр нууц тарины ёс гэдэг бол дандрын ёстой нягт холбоотой байдаг. Одоо харин энийг яагаад оршихуй ингээд та бид нарт дэлгээд байгаа юм бэ гэхээр угаасаа энэ майдрын эрээн гэдэг чинь эхэлж байна. Одоо хүн болгон зүгээр сууж байгаа л энийг дотроосоо ойлгоод, хүнээр хэлүүлэлтгүй ойлгоод тэгээд гэгээрэх боломжтой болгохын тулд цаанаас оршихуй өөрөө програмчлаад энэ хүмүүсийг дотроос нь, тийм. Заавал багштай ч байх албагүй. Зүгээр хүн сууж байгаа л өөрөө одоо олчих боломжтой болчиход. За тэгээд нөгөө талаараа одоо энэ төрөлт гэж байна шүү дээ, тийм ээ. За одоо ингээд төрөөд ирэх одоо ингээд секундэнд 50 удаа буюу маш богино хугацаанд төрөөд ирлээ. Ингээд төрөөд ирлээ. Тэгэхээр өмнөх секундэнд миний хийж исэн үйл миний үйл биш болдог. Яагаад гэвэл тэр дунд чинь би дахиад 50 удаа шал өөр дүрүүд үүсэж байгаа тийм. Тэгсэн. Ингээд ирэхээр нөгөө үйлийн үрүүд чинь таслагдаж эхэлдэг. Таслагдаж эхэлдэг. А гаднаас нь өөрийгөө ингээд шинжих юм бол асар хурдтай босгож яваа морь шиг тийм байдалд ордог. Одоо дошгин морины байдалд орно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэр ингээд сандал дээр хавчих биш шүү дээ, тийм. Зүгээр ингээд сууж байхад л секунд секундээр ингээд өөрөө төрөөд өнгөрснүүд нь болохоор өөр дүрүүд болоод гэхдээ архивд хадгалагдаад гэхдээ би биш болоод 100% төрөлт явагдаад 100% төрөлт секундын өмнө Дорждогтой одоо байсан мөн үү? Одоо биш. Яагаад гэвэл секундын өмнө би өөр юм ярьж байсан. Дэлхий өөр өнцөгтэй байсан. Нар бас өөр өнцөгтэй байсан. Энэ оршихуй бүрэн өөрчлөгдсөн секундын дараа гэхэд харин хүн л юу ч өөрчлөгдөөгүй ингээд налаагаад энийг ойлгохгүй ухамсарлахгүй байгаа болохоос бүх юм болгон секундэд өөрчлөгдөж байдаг. Бүр секундыг 50 хуваасан дотор өөрчлөгдөж байдаг байхгүй юу. Энэ секундыг 50 хуваасан дотор оршихуй нэг хэсэгт өөр гариг үүсчээж болно. Тийм асар хурдтай. Нэг гариг сөнжээж болно. Олон солирууд харвна. Ийм агуу бүх юм болж өрнөж байхад хүмүүсийг тэрийг ажиглах хурд багасаа болоод ингэж хоцрогдоод, хоцрогдонгуутаа үйлийн үр элдэв янзын барилдлага тэгээд проблем зовлонгууд баригдчихэд байдаг байхгүй. Тэгэхээр бяцлагч хүний хамгийн одоо энгийн мөртлөө хамгийн агуу бяцлал нь болохоор бол энэ 100% төрөлтийн одоо цагийн бяцлагалт, төгс одоо цагийн бяцлагалтаа орших байдаг. За ингээд төгс одоо цагтаа ингээд ороод ирэхээр одоо яг одоо ингээд байж штэ, тийм ээ. Тэгэхээр яг одоо ингээд байж байхад хүмүүст энэ хурдан морь шиг ингээд дотоод мөн чанар нь явж байдаг. Гадна талдаа бол мэдэгдэхгүй. Дотоод талдаа бол мөн чанар нь хурдан морь шиг ингээд төрөөд гүйцэгдэхээргүй ингээд яг одоо ингээд байгаа төрөөд байдаг. Тэгэхээр богино хугацааны амьдралууд ингээд блоклогдож үлдээд жинхэнэ одоо цагийн үнэн дээр амьдарч эхэлнэ. Дандар гэдэг бол үнэний ёс, одоо сонгодог үнэний ёс гэж байгаа шүү дээ дандар бол. Гэтэл сонгодог үнэ хаана вэ гэхээр өнгөрсөнд үнэн байна уу? Өнгөрсөнд үнэн байхгүй. Ирээдүйд үнэн байхгүй. Ирээдүйд юу ч болж байж мэднэ. Өнгөрсөнд бол юу ч болсон байж мэднэ. Тэгэхээр зөвхөн яг одоо цаг дээрээ тулгуурсан үнэнийг сонгодог үнэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр дандар бол одоо цагийн бясалгал, одоо цагийн бясалгал дээр түрүүний миний ярьсан төрөлтийг ашиглах юм бол жинхэнэ дандрын бясалгалчин болж эхэлж байгаа.. Тэгэхээр яг одоо цагтаа ингээд амьдраад ирэхээр энэ хурдан одоо доршгон морь шиг энэ мөн чанар, булигсан мөн чанар дээрээс хамгийн түрүүнд юу унах вэ гэхээр хамгийн эхлээд үйлийн үрийн одоо хавцат хэрэг. Одоо үйлийн үр дотор байхад л хавцат хэрэг хураачихсан, тэрнийхээ дагуу ингээд за тэддүгээр хуудсанд тэгж амьдарна, тэгдүгээр хуудсанд тэгж амьдарна гээд зовлон жаргал гэж амьдарч байсан. Тэр хавцат хэрэг эзэнгүй мэдэхгүй овооч хаячихсан, мэдэхгүй ханаасаа өвсгөл овоочж байгаа. Энэ болохоор бол махан мутарын 100% төрөлт тэгсэн мөртлөө маш богино төрөлтийн тэр үелзэл дунд миний мөн чанар дээрээс тогтохгүй унаж байгаа үзэгдэл бол хамгийн эхлээд үйлийн юм. За дараа нь болохоор бол зовлон гуниг стрессүүд ордог. Эд нар бол байхгүй бол. Яагаад гэвэл яг одоо цагт нуугдж байгаа аз жаргалыг би олж сурч байна тий. Агуу их одоо уурхайчин геологч тий. Яг билээхэн юм дотроос жишээлбэл чулууг хайлуулаад дотроос нь жонш гаргаад эсвэл эрдэнэс гаргаж авдаг шиг энгийн одоо зүгээр л чачиж өнгөрөөдөг байсан ч юм уу тий. Би миний хувьд жишээлбэл ямар нэгэн хоосон мөрөөдөл мөрөөдөж өнгөрөөдөг байсан тэр алтан хормууд дундаас чинь би амар амгалангаа олоод эхэлж чинь тий. Ингээд олоод эхлэхээр олохын хажуугаар бас үйлийн өр зовлон гуниг стресс, тэгээд хамгийн гол нь болохоор бол бариллагууд салж эхэлдэг байхгүй юу? Яг бариллагууд чинь энэ агуу энэ бусгалтанд бол тас үсэрдэг байхгүй юу? Энэ оршихуйтай холбогдсон оршихуйд. Оршихуй дээр ямар барилгууд байдаг вэ? Олон зуун жилийн одоо олон төрөл дамжсан эцэг эхийн барилгууд, олон төрөл дамжсан дайсны барилгууд, олон төрөл дамжсан одоо үр хүүхэд анд нөхрийн барилгууд, энэ барилгууд дунд явцуу ч гэсэндээ ингээ хүлэгдчихсэн байж байсан байхгүй юу? Гэтэл нөгөөх нь нэг өдөр энэ ийм одоо номыг сонсонгуутаа л энд орлоо, тас тас татаад эхэлж ерөөсөө. Гэтэл нөгөө үйлийн үрийн ахуйн сайн үйлийн даруулга хэрэглээл яваад байхаар барилгууд салахаас нэмэгдэхээс цаашгүй байсан. Өчнөөн одоо хүлээсэнд орж байсан бол одоо зүгээр л секундын дотор бүх юм тасар татлаа. Тэр догшмоор мөн чанар чинь бясалгагчийн мөн чанар. Ийм байдлаар оршихуйтайгаа хамт одоо ертөнцтэйгөө хамт амьдарч эхэлнэ. Ингээд маха мутарын дөл амилж эхэлнэ. Өөрийн чинь дотор өөрийн чинь хэв маяг болж эхэлнэ. Ингэхээр ийм бясалгалд орсон хүн болохоор бол одоо секундын өмнөх би ч би биш учраас би үзэл тасарна. Би үзэл тасрахын хажуугаар одоо олон зууны өмнөх үйлийн үр бүр ч хамаагүй тий. Тэгэхээр өмнөх зам бол бүр тодорч одоо ухамсрын манан сарниж тодорч эхэлнэ угаас. Манан сарнина. Яагаад гэвэл манан буучаад ийм бие битүү байхад хурц нарны туяа тэднийг халаагаад дээш нь сарниулчлаа шүү дээ. Одоо тийм ухамсрын манан хүний тархины манан гэсэн үг. Зүрхэн дотроос нь өөрөөс нь энгийн нарны гэрэл биш. Зүрхэн дотроос нь мандсан нар энэ ухамсрын мананг сарниулдаг өөрөө хажимд. Тийм ч учраас эрэл хүслийн тоосонд гэгээн гэрэл чинь халхлагдсан шүү. Тэ? Ариус тарины уншлагаар асралт бараамидын явдлаар сургууль номын мэдлэгээр дотоод үнэнийг нээхгүй шүү гэж Делого багш шүлэглээд байдаг. Энэ агуу шүлгэн дээрээс л одоо бүх бясалгал нэрэгддэг. Энэ ингээд нэрэхэд хүн дотоодоос өөрийнхөө нарыг олж тэр нарных нь үйлдэл дотор өөрөө амьдарч эхэлдэг. Энэ бол маха мутаар яах вэ? Ингээд маха мутаар ахуйд орохоор хүн өөрөө оршихуйн хүн болж эхэлдэг. Яагаад оршихуйн маха мутаард оршихуйн би бас оршихуй тайлбарлая гэж бодож байна л да. Дандрын ёсны одоо хамгийн анхны тарин болох их тарин болох ум а хум гэдэг тарин байдаг байхгүй юу? Энэ болохоор л энэ маха мутарын гал бясалгалд орсон хүний одоо ирээдүйг заасан одоо алтан гац од нь энэ тарин байдаг байхгүй юу? Амьдралынх нь өөрийнх нь томьёолол байдаг байхгүй хүмүүсийнх нь. Тэгэхээр бидний өвөг эцэг дээдэс маань одоо энэ ум аа хумыг яагаад уншаад ирсэн юм бэ гэвэл хэн нэгэн энийг тайлбарлах учраас бас өөрөө мэдсэн ч гэсэнтэй дараагийн хүн өөрсдөө тайлбарлах учраас энийг өөрөө өөрийгөө номын хуудас болгож үр хүүхдүүдээс ач гурч ингээд дамжуулж явсаар байгаад өнөөдөр бидний зүрхэнд чихэнд ирсэн маш их талархууштай зүйл гэдэг. За. Энэ Махамутарын ахуйд ингээд орж байгаа хүний хувьд оршихуйд хоёр л юм үлдэх ёстой. Энэ оршихуйд ямар хоёр юм үлдэх вэ гэхээр оршихуй, тэгээд би. Бид хоёроос өөр хэн ч байх ёсгүй. Яагаад гэвэл Махамутарын ахуйд ийм л томьёонд ордог. Махамутарын ахуйд ийм босго нь байхгүй юу? Тэгээд оршихуйд би, оршихуй хоёр үлдэж чинь те. Тэгээд энийг энэ томьёололд нь шилжүүлэхээр оршихуй бол ум, а би бол хум болж ордог. Одоо миний мөн чанар чинь хум гэсэн. Ингээд дундлынх нь А ямар учиртай юм бэ гэвэл ганцхан энийг холбож байгаа А авал А аваа буюу амьсгал байх ёстой. Тэрнээс биш оршихуйтай чи үйлийн үр элдэв янзын барилгаар холбогдох ёсгүй байхгүй. Хэрвээ оршихуйтай олон барилгатай байх юм бол А-гийн оронд янз янзын үгнүүд орох ёстой байсан тий. Одоо Дандрын хамгийн эхний энэ таринд ум А хум биш. А-гийн оронд өчнөө юм хийх ёстой байсан. Гэтэл яагаад зөвхөн А гэж хэлсэн? Зөвхөн амьсгалаараа чи оршихуйтай холбох ёстой. Оршихуйд үйлдэгч байх ёстой. Үр хураагч биш. Барилга үүсгэгч биш. Зүгээр оршихуйд хүндлэн хайрлагч, оршихуйг хайрлагч л байх ёстой. Тэрнээс биш чи оршихуйтай олон шижмээр холбогдох ёстой, ганцхан А-гаараа холбогдох ёстой гэсэн томьёолол өгөхгүй юу? Ингээд оршихуйдаа оршихуй бид хоёр үлдлээ. Бүх одоо барилгууд тасраа явчлаа. Тэгэхээр ум ямагт дээр гэдэг те. Тасарлаа гэдээ доош унаж байгаа юм биш. Бүгд дээд оршихуй руугаа бүгд тасраа явчихж байгаа. Хажуу талд одоо аа байж ахан дүүс, дайсан нөхөд бүгд хайрлууштай ум болоод дээш явчихж байгаа. Өөрөө хум болоод үлдчихэж байгаа байхгүй юу? Ингээд оршихуй хүн болчихж байгаа. Одоо ингээд бүхнийг оршихуйгаар хараад эхэлнэ. Нүдэнд харагдаж байгаа болгон тэр хормынхоо хувьд оршихуй нүүр царай байдаг. Жишээлбэл өглөө ажилдаа гараал явхад хамгийн эхлээл хаалгаа онгойлгоход хаалга бол оршихуй нүүр царай. Оршихуй тэр хаалганаас өөр юу ч биш. Тэр хоромдоо хором хормоор амьдарч мэдрэмжээ шилжүүл сурах гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Махамутартай. За тэгээд автобусанд суулаа. Одоо энэ автобус бол оршихуй. Оршихуй бол энэ автобуснаас өөр хэн ч биш. Тэнд шоргоолж явж л үлдээ. Гэхдээ тэр чинь автобус. Бүх юм автобус болцсон. Ингээд 100%-аар хандан секунд секундэнд. За ингээд ажил дээр ирлээ. Ажлын хамт олон найз нөхөд бүгд оршихуйн нүүр царай. Ийм ахуйд орцсон байхад хэн нэгэн одоо гомдоох ч юм уу те. Тэрийг хүн оршихуй гэж харж хүлээж авдаг. Яг бол оршихуй дээрээ байдаг учраас. Тийм учраас бүхнийг хүлээн зөвшөөрөгч болж хувирдаг л да. Оршихуйг одоо оршихуйгаас үзүүлж байгаа зүйл. А Будда дээр Будда бас яг энийг маш сайхан баримталдаг байсан. Жишээлбэл Буддаг тосгоны хажууд явж байхад тухайн тосгоны одоо Буддаг эсэргүүцэгч нөхдүүд ирээд Будда руу шүлсээ хаядаг шүү дээ, тийм ээ. Тэгэхэд Будда оршихуй хүн болцсон. Маха мутард өөрөө оршихуйд өөрөө амьдарч байсан учраас тэр ирсэн шүлс нь бол оршихуйгаас ирж байгаа учраас аршаан гэж бодоод тэгээ тэр аршааныг маш хүндэтгэлтэйгээр хүлээж авсан байдаг байхгүй юу. Тэгээ дахиад ингээд шүлсээ хаяхаар бол маргааш ирээд дахиад хаяарай гэж хэлсэн байдаг. Гэтэл бусад нөгөө оршихуй одоо таньж эхэлж байсан шавь нар нь бол ойлгохгүй байдаг. А түүхчид буюу одоо үнэний зарим эрэлчид болохоор бол тэрийг Буддаг тэсвэр тэвчээрээ хөгжүүлсэн байна гэж бас үздэг. Буддаг тэсвэр тэвчээрээ хөгжүүлэх ямар ч шаардлага байхгүй. Будда зүгээр л оршихуйг ойлгосон. Ойлгох тэвчих хоёр чинь шал өөр. Тэвчих гэдэг чинь хүчирхийллийн ойлголт тий. Тэвчих гэдэг чинь хүчирхийллийн нөгөө тал байхгүй. А ойлгох гэдэг чинь байгаагаар нь хүлээж авах. Ямар ч тэвчил хамаа байхгүй. Хүлээн зөвшөөрөх. Тэг хүлээн зөвшөөрөх тий. Гэтэл одоо бидний хувьд ч гэсэндээ Буддагийн тэр эрдэм чадлыг олоход одоо маш хамгийн амархан арга нь болохоор бол өөрийгөө оршихуй бид хоёр л харьцна, өөр хэн ч харьцахгүй гэдгээр умаа хумын томьёололд оруулж харуулдаг. За тэгээд энэ А авиа чинь байнга одоо юу яаж хажуугаар нь ингээд зунгаарлцсан бол ингээд секунд болгонд ингээд юу үүсч явдаг, ингээд барилгууд үүсэж яваад. А шижир байхад хэцүү. Тэгэхээр А-г шижир байх зүйл бол одоо цагт амьдрал гэдэг тийм. Багш шавын барилга ч тасар, ээж аавын барилга тасар. Бүр огт тасарж байгаа юм биш. Агшин хоромд үүсээд агшин хоромд тасарж байгаа гэсэн үг л дээ. Жишээлбэл би одоо номын багш руугаа харахад агуу хайр энэрэл бие биендээ солилцоод залбирал үүсээд итгэл одуулаад агуу том юу барилга үүснэ. Багшийнхаа дээр насаараа байхгүй шүү дээ, тийм ээ. Нэг өдөр ч байхгүй. Аягүй бол 30 минут болоод за багшаа явлаа гэж явна шүү дээ, тийм ээ. Гэтэл одоо цагтаа байгаагүй хүн бол тэр барилгыг тээгээ явчихдаг. Тэр барилга салахгүй явдаг лөө, тийм. Тэгээ хэзээ нэгэн цагт өөр барилгууд ингээд салахгүй явсаар байгаа тэр хүн аагаа шижир байлгаж чадахгүй шүү дээ, тийм. Нөгөө томьёололд орж чадахгүй. Гэтэл Махамутарын гал бясалгал ингээд орчихсон хүн бол багшдаа 100% бүр энгийн хүнээс ч илүү барилга үүсгээд дааш тэр нь багшийн хажууд байсан ч тэнд нэг шавь нь нэг юм ярьлаа те. Эргээ харахад тэр барилга тасарч. Одоо тэр нэг өөрийнхөө зиндааны шавьтай барилга үүс. Яг бол ярьж байгаа юмаа сонсож байгаа учраас те. Багш бол байхгүй. Мэдэхгүй. Одоо оршихуй тэр хүн болчихсон те. Тэгэхээр барилга үүс. Энэ бол яг энэ одоо цаг. Тий, одоо цаг. Эргээд багш руу гарахад дахиад тэр барилга үүснэ. Ийм учраас нөгөө асар хурдтай одоо сайжруулсан технологи маягийн юм болчихж байгаа байхгүй тий. Одоо ямар нэгэн хуучны удаашрсан биш. Барилга 100% үүснэ. Эргээд харахад 100% тасарч л байдаг тий. Ээж аавыгаа харна. Хайр энэрэл. Одоо ямар сайхан одоо хэлж болох энэ оршихуй бүхэл одоо хайр тэнд үүсээд агуу хайрын бясалгал одоо юу үүснэ? Барилга үүснэ тий. Тэгэл одоо ээж аавдаа өгөлцөж авалцаал ингээл хажууд нь байхад барилга үүснэ. Эргээл харахад тэр барилга тасраал оршихуй өөр юм дээр тулгуурлана. Тэгэхээр бүх юмд хайрын барилга үүсэх бололцоотой болж эхэлнэ. Одоо дайсныгаа харсан ч гэсэндээ агуу хайрын барилга одоо Есүсийн хэлээдсэн те дайснаа ч гэсэндээ хайр л гэдэг. Тэгэхээр оршихуй болгож харангуут дайсан өөрөө байхгүй болж эхэлдэг байхгүй юу. Гэтэл энэ барилгуудыг үүсгэх арга нь бол Махамутарын энэ арга байдаг. Тэгээд тэр дундаа бүх юмнаас өөрийгөө чөлөөлөх одоо бүх юмнаас харьцаагаа тасал гэж байгаа юм биш. Харин ч 100% харилцаатай. Гэхдээ хором хоромдоо үүсээд хором хоромдоо тасраад явахаар чинь хүн ингээд шижир цэвэрлээ цэвэр шижрээр амьдарч чадна. Энэ болохоор бол эргээд одоо аватараа дүр төрхийг олох одоо суурь болж эхэлдэг. Аватар энэ чээс үүдээд ямар аватар нь байдаг гэхээр өөрийнх нь хум дотор байдаг аватар чакранууд байдаг л да. Чакра буюу хүрдүүд. Энэ хүрдүүд чинь өөрөө махамутарын явахад байхад аватарагийн алхамд орцсон. Тэгээд А хэзээ нэгэн тасарна те. А авиа хэзээ нэгэн тас А авиа буюу амьдрал тасрах агшинд дараагийн хойд нас гэж одоо нэг явцуу нэг хүний сүнс биш. Оршихуй миний хойд дүр болно. Жинхэнэ амьдрал эхлэх гэж шүү дээ, тийм ээ. Яагаад гэвэл хүний бие сайн л бол 100 наслана. Тэнгэрүүд бол мянгаас сайн л бол 84 мянган жил наслана. Асурууд бол 500-аас 1000 жилийн хооронд наслана юм насны тийм циклтэй байдаг байхгүй. Гэтэл мөн чанар бол энерги. Энерги чинь термодинамикийн хуулиар ямар хууль байдаг вэ гэхээр хэзээ ч үүсэхгүй, хэзээ ч устдахгүй, хэлбэрээ өөрчилдөг хууль тийм. Одоо бол агуу их ахын хэлбэрт хувираад үүсэшгүй устшгүй амьдралдаа бид нар эргээд очиж байгаа гэсэн үг. Бүх бурхдтайгаа хамт нэгэн зүрх болж хувирч байгаа гэсэн үг. Ингээд нэгэн зүрхтээ ороод ингээд амьдрахаар чинь одоо энэ насандаа хэрэглэж исэн хүрдүүд чинь одоо хэрэггүй болоод бид оршихуй одоо уусч байгаа юм чинь те. Одоо энэ насандаа хэрэглэж исэн хүрдүүд чинь тус тусдаа аватараа болоод салчдаг. Таван мохоодын хүрд Энэтхэгийн кундалинд болохоор бол долоон хүрдтэй л те. Мянган жилийн өмнө болохоор бол үүнийг сайжруулад Нараваа багш бол таван хүрд болгож одоо хураагаад бие биед нь хураагаад таван хүрд болгоод таван хүрдээ таван мохоодод хувааж өгөөд өнгө өнгөөр угаасаа бэлэн байсан билээ. Тэрийг анзаараад хувааж өгөөд тэгээд тэрийг хум гэж томьёолсон баг. Ингээд энэ хум чинь маха мутарын ахуйд уусангуут чинь аватараа дүрүүд болдог. За ямар аватараа дүр болохоор таван мохоодод хувирах вэ гэвэл за хамгийн эхлээд ус аватараа. Ус аватараа бол тархины хүрд. Цэнхэр өнгөтэй, хөх өнгөтэй ус. Одоо ус шиг гүйлгэн ухаантай байдаг шүү дээ хүн чинь тий. Тэгэхээр энэ усан аватар болоод оршихуйдаа шингэх. Бүх далай тэнгис болох нь тий. За дараагийнх нь мод аватар. Мод буюу ногоон аватар. Ногоон өнгөтэй эрхтэн чинь хүний энэ бэлхүүс хавьцаа элэг дэлүү гэдэг тийм. За энэ хүрд болохоор бол ногоон аваатаараа болох нь. За гал аваатаараа зүрх, хоолой чинь шороон аваатаараа, мэлмийн нэгчээ болохоор бол юуны төмөр аватаараа болчихж байгаа. Тэгэхээр ингээд таван махбод моддоо хуваагдаад өөр өөрийнхөө хуваагдсан аватараа бас л 100% бясалгал бас энэ дотор явагдана. Тухайн одоо ертөнцөөс зээлж авч явсан хумчин задраад аватар аваад салахад бидний одоо мэдрэхүй ус 100 100%-аараа тав салаад аватараа дагаад явчихж. Ингэхээр бүх галд шингэнэ гэдэг чинь бүх наранд шингэнэ гэсэн үг. Тамхины галд ч гэсэндээ аватараа шингэсэн гэдэг байхгүй. Бүх юм ариун болж хувирч гэсэн үг тийм. За усанд шингэлээ гэх тийм. А би энэ шалбааг нь шингэхгүй далайдаа шингэе гэхгүй. Ус л бол ус. Ингэхээр бүх үл ялгаварлахгүй гэсэн бясалгагчдын одоо ороо дээрээ барьж явдаг тийм лоозон байдаг тийм. Хоёр тэр лоозон дээр хоёр зүйл байдаг. Үл тасах уу, үл ялгаварлах уу гэсэн. Энэ үл ялгаварлах уу гэдэг нь болохоор бүр амьдрал дээр хэрэгжээд эхэлчихэж шүү дээ тийм. Би шалбааганд аватар болж уусахгүй, би далайд уусъя гэвэл тэр аватар биш болно шүү дээ тийм. Гэтэл тэгдэггүй. Шалбааганд ч уусна, далайд ч уусна. Тамхины цогонд ч уусна, наранд ч уусна. Ингээд хүн маань өөр оршихуйд энэ амьдад байхдаа оршихуйгаар нь хараад харьцдаг байсан бол нирван хутагт орсны дараа бүр оршихуй болж амьдарч эхэлнэ. Оршихуйтай харьцах биш. Нэг. Тэгэхээр нөгөө томьёол чинь юу болж хувирах вэ гэхээр хум одоо задраад оршихуйд энэ тэнцвүүхэн шингэхээр А байхгүй болоод А ч нь өөрөө зогсчгүй амьдрал болоод хэзээ ч уусчгүй устшгүй амьдрал болоод нэг ум буюу нэг оршихуй болж хувирдаг. Ингээд оршихуй дууссан хүн болохоор бол амар амгалан болчихж байгаа. Яагаад гэвэл зовох зовлон тэр хүнд байна уу? Тэр гариг зовж гэвэл би ч бас энэ гариг мөн шүү дээ, тийм ээ. Зовох зүйл одоо барих зүйл байхгүй. Гэхдээ бодитой оршино, жинхэнэ амьдрал эхэлнэ. Гэхдээ баригдах зовлон тулгарх проблемууд байхгүй болчихж байгаа байхгүй. Ингээд амьдардаг. А гэтэл энэ бурхны шашны энэ Махамутаар явахад орох эдрийг болохоор бол хүмүүс нөгөө зөвхөн үйлийн үрээ ахуйг мэддэг хүмүүс чинь энэ Махамутаар ахуйгаар дамжиж бурхны хутагт орох ийм арга замыг мэдэхгүй хүмүүс чинь болохоор их одоо буяны үүл хураахаар гэгэрчиж байгаа юм а гэдэг. Тэгэхээр алтан ач илжигэн дээр алт ачин уу шороо ачин уу хамаа байхгүй шүү дээ. Адилхан зовлон биз дээ, тий. Ийм маягаар өөрийгөө одоо боолын хөдөлмөр эрхлүүлээд олон мянган жилийн турш ингээд их эхийн хэвлий дамжаад төрөл дамжаад явцгоосон байдаг байхгүй юу? За манай үзэгчид энэ Хотуяа маань ярьж байгаа зүйлээс нэлээд юм ойлгож авч байгаа. Энэ одоо цагийн тэр асуудлыг ярьж байна. Тэгээд ер нь бол тэр одоо энэ үзэгчид юу гэж асуудаг вэ гэхээр хаа сурах уу, хаана очих уу, хэнтэй уулзах уу гэдэг л дээ. Тэгээ одоо Доржготов маань өөрөө яг энэ Дандрынхаа бясалгалын одоо багшийн одоо үүрэгтэй ажлаа бол яг өөрөө хүлээгээд явж байгаа, гүйцэтгээд явж байгаа. Тэгээд ер нь бол хандсан хүн болгон бол ордож уулзаж бариад тэгээд энэ талаар нэлээд нарийн түвшний мэдээллийг авъя гэвэл болно, тийм ээ. Бололгүй. Тэр бол чөлөөтэй, тийм ээ. Чөлөөтэй. За үзэгчид нэг асуугаач гэж бодож иж магадгүй нэг юм байна л да. Тэр түрүүн тэр төрөлт гэж ярьлаа тий. Тэр төрөлт гэдгийг өшөө жоохон задалж, өшөө жоохон дэлгэрүүлж тайлбарлаач. Одоо жишээ нь ингээд төрнө гэдэг чинь үхчихээд заавал дараа нь болох үйл явц гэж ингэж хүн ерөнхийдөө ойлгодог л доо. Үхэж дахиж төрнө гэж, тийм ээ. Тэгэхээр секунд тутам төрөө төрөөд явна гэж, тийм ээ. Секундын 50 болсны тэр хэмжээнд л хүн төрж явах энэ төрөлтийн энэ чанар руу шилжих ёстой гэж байна шүү дээ. Энийг өшөө жоохон тодорхой болгоё, тийм үү? Тийм. Одоо энийг бол хүмүүс үнэний эрэлчид бол одоо ойлгодог. Үхэл бол одоо жинхэнэ амьдрал юм аа. Үхэл бол хамгаас илүү хуурмаг үзэгдэл ээ тэр гэсэн тийм номууд гарсан байдаг. Тэрийг олж уншиж болно. Ер нь бол үхэл гэдэг чинь өөрөө амьдралын нэг хором байхгүй. Яагаад гэвэл өөрийн мөн чанар бол хэзээ ч үүсэшгүй, усташгүй тийм мөн чанартай. Тэгэхээр устна гэж байхгүй тий. Харин тэр бардын үеийг туулахыг үхэл гэдэг байхгүй. Дараагийн одоо цамцаа сольж өмсөх ч юм уу тий. Дараагийн үеийг болох. Тэгэхээр энэ Махамутарын хувьд болохоор бол шууд огцом төрөлтүүд ингээд 100% төрөлтүүд байдаг. Үхэл нь одоо тэр өнгөрч байгаа үе нь өөрөө юу болоод явчихдаг. Бодитой байсан мөртлөө нэг амьдралын цикл те, амьдрал мөн. Гэхдээ тэр үхэл биш. Гэхдээ өнгөрсөн бодитой. Эргээд бид нар ингээд оюун санаандаа өнгөрснөөгөө ингээд за секундын өмнөхөө харахад ярьсан зүйл байдаггүй байдаг, бодитой болсон байдаг те. Гэхдээ энэ төрөлт гэдэг зүйлүүд л байнга байгаа гэдэг. Амьдрал төрөл, амьдрал үргэлжлэнэ. Тэр дунд төрөлтүүд явагдана. Тэгээд үйлдэл болгон ч одоо ингээд дээшээ доошоо гээд үйлдэл байдаг шүү дээ, тийм ээ. Одоо бүх гэрлийн үйлдлээс авахуулаад дууны үйлдэл бүгд тийм. Тэгэхээр яг хуу доошоо орсныг нь болохоор бол одоо ертөнцийн яриагаар юу үхэл гэж ойлгож болох юм. Гэхдээ тэр бол нөгөө гарааны үе байхгүй тий. Гарааны үе. Эхлэлүүд. Аа зүйтэй. За ингээд өшөө нэг асуух юм байна л да. Тэр нь болохоор тэр за ерөнхийдөө яг хөгжигчд маань энэ талаар нэлээд сайн мэдээ судлах бол Готой маань уулзах хэрэгтэй. А тэр аватар гэж ярьлаа шүү дээ. Аватар гэдэг маань яг үг нь юу гэсэн үг вэ? Тэгээд аватар болно гэдэг нь яг юу гэсэн ойлголт болохыг тайлбарлаад өгөөч. Аватар гэдэг бол одоо шижир тунгалаг одоо бодит хайлт орох гэсэн үг л дээ. Жишээлбэл одоо бидний энэ хүрдүүд чинь дотроо мах бодоороо хуваагдаад тэгээд тэрийг аватараа болгож сална гэдэг нь шижир бие болоод амь болоо явчихна гэсэн үг шүү дээ. А Шантидева гэгээний Бодичарья аватара гэж ном байдаг шүү дээ. Тийм бодисаттвын явдалд орох уу гэсэн үг шүү дээ. Тэр болохоор юу юм бол Бодичарья гэдэг нь бол бодь хутгийн, аватара гэдэг нь болохоор тэр нь шижрээр бүрэн уусах гэсэн үг. Тэгэхээр бүрэн уусалт шижир биет гэж олон талаас нь тайлбарлаж болох юм байна. Тэгээд энийг байдаг тухай, энэ амьтай байдаг тухай одоо зах зухаасаа одоо барууны одоо кинонууд, тэр баримтат кинонууд хийгдэж байна л да. Жишээлбэл усны аватара чинь усанд л байна тий. Тэр ямар их оюун ухаантай вэ гэдгийг одоо усны шинж чанар гэдэг кино гарсан Мисару Эматогийн нэг кино шүү дээ тий. А энэ бол зөвхөн нэг хэсэг нь. Цаана дахиад дөрвөн аватар байна. Тэр бүгд устайгаа адилхан сэтгэдэг, адилхан програмчлагддаг. Чулуу байна. Гал байна. Галыг яах гэж тахиулаад байгаа. Аватарыг нь хөгжөөж тэднээс гарах эрчмийг өөртөө шингээх гэж галыг тахидаг. Бас хажуугаар нь аватар, тэр аватараа чинь хүрээлэн байгаа орчиндөө бас өглөг өгнө те. Галын өглөг. Жишээлбэл хий биетүүдэд одоо хоол ундыг одоо түлж тааж өгөх ч юм уу те. Хажуугаар нь илч өгөх, итгэл найдвар өгөх гал аватар. Нар бол бидний хамгийн агуу аватар. Бид нар нарыг нар л гэж хардаг болохоос биш амьтай гэдгээр нь хардаггүй шүү дээ. Тэр дотор асар их амь аватарнууд буцалж байгаа. Нар өөрөө бүхлээрээ нэг аватар. Бүр цаашлах юм бол олон тэрбум оддын систем бүхий галактик чинь өөрөө бүхэлдээ бас нэг аватар. Тэгээ бүх галактикийн систем чинь аватар. Энэ бол цаашгаа одоо хэмжээшгүй, энгийн ухаанд бол хэмжээшгүй, харин мэдэрч болохоор тийм оршихуй. За тэгэл модны аватар. Модны аватар гэдэг чинь жишээлбэл нэг бүхэл ой байлаа гэхэд нийлээд нэг оюун санаа болдог. Тэр ойн захад байгаа нэг мод. Энэтэй адил нэг жоохон зулзахан модны мөчөр хугалах төдийд тэр бүр тэр цаана байгаа том мод уйлж байдаг. Тэгэхээр нэг оюун ухаан болж хувирч байдаг. Тэгэхээр мод бол агуу. Шорооны аваатар, тэр чулууны аваатар. Чулууг нэг газараас нь хөдөлгөсөн байхад 3 жил уйлдаг гэж манай өвгдүүд мэддэг байсан. 3 жил байр олдохгүй. Тэр бол амины тухай яриад байгаа зү, тэ. Ингэхээр мах бод болгоныг хүндэтгэж хайрлаж хандах хэрэгтэй. Амьгүй юм биш гэдэг, тэ. Тэд нартэй яагаад гэвэл тэдний нэг хэсэг нь одод намайг үүсгэж байгаа учраас би тэднийг хүндэтгэж хайрлана гэдэг. Өнөөдөр бол уул уурхай өнөөдрийн талхны мөнгө гэж одоо нүдийг нь хаачихсан тэд тэр болгон. Тэгээд тэрийг хүндэтгэлгүй харьцсанаас болоод маш их одоо өвчин зовлон монголчууд ээрэгдэж эхэлж байна шүү дээ, тийм. Тэр байдлаас салахын тулд аватар өөртөө байгаа аватараас эхлээд өөрөөсөө л бүхнийг хай. Бүхнийг өөр дээрээ одоо мэдэрчээж бүхнийг хайрлаа гэж одоо Шантидева багш хэлсэн байдаг. Яг тэр бол бүх юм өөр өөр дотор биеийн чинь аватараа хэлбэрээр байгаа. Бас бусад юм ингээ холбоотой гэдгийг л ерөнхийдөө тайлбарлаад байгаа хэрэг л дээ. Одоо бурханлагийг энэ орчлон дээр ингээд бурханлагаар амьдрахын тулд хүний чинь амьдрал гадна талаас нь зовлонтой юм боловч хором болгонд нь бурханлаг аз жаргал амар амгалан нуугдсан байдаг шүү дээ, тийм ээ. Тэр болгоныг одоо олохын тулд ертөнцөөс энэ аватараа чинь энэ таван хүрдүүд чинь хүнд одоо ингээд бэлэг болгоод өгсөн. Хэзээ нэгэн цагт тэрийг бид нар сайн дураараа буцааж өгнө гэсэн. А өгөхгүй олон мянган жил одоо тэрийг анзаарахгүй бол олон мянган жил явбал явах яадан тий. Тэр тэргүй бэлэг юм чинь тий. Хэзээ нэгэн цагт энийг өгөх ёстой. Тийм учраас энэ бэлгийг бид нар ашиглагч байх үүднээс л амьдрах хэрэгтэй. Бэлгийг ашиглах. Бүрэн дүүрэн ашиглах. Бүрэн дүүрэн ашиглах. Тэрнээс биш учир зүггүй бас одоо нөгөө задлах гээд байх юм бол одоо нөгөө оршихуйг ойлгохоор туйлширсан болоо туйлширч байгаа байхгүй. За, ерөнхийдөө манай өнөөдрийн нэвтрүүлэг ингээ өндөрлөж байна. Доржтуудаа баярлалаа. Дараагийн нэвтрүүлгүүдэд мөн хүрэлцэж оролцоорой. Сайхан мэдээллүүдийг дамжуулаарай. Анхаарлаа хандуулсан үзсэн үзэгчдэдээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзъя. Түр баяртай. За, баяртай..